Гар хураад цэнгэлдэх дэлхийд ганцхан Монгол заяа аран торог талдрахгүй эзэн Чингисийн угсаа саарашгүй сайныг бэлгэлэх үг дээдсийн заншилтай сайхан бүхнийг өрөөх энх мэндийн учралтай Монгол түм минь сар шиндэн сайхан шинэлж байна уу. Элгэрэн энх амглан төрлөөр төвшин амглан сар шинэн тэмдэглэж буй монголчуу та бүхэндээ Монголын хошин урлагийн хамт олон нэрийн өмнөөс сар шинийн мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Таалан болгоно уу. Монголын хошин урлагийн их залгалт болж байна. Өнөөдрийн энэ залгалтанд хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй ахмадуудаан та бүхнийхэн өмнө хүндэтгэн урж байгаадаан баяртай байна. За өнөөдөр хүрэлцэн ирсэн энэ олон сайхан гавьяатуудын маань хамгийн ахмад 76 насыг зоглож байгаа галсан тогтогтой бас микрофоноо шилжүүлээ. Баярын мэнчилгээ дэвшүүлнэ хаа гэж бодож байна. За баярлаа. За ингээд Монголын хошин урлагийг Монголын ард түмэн маань биднийг их биднес их юм хүлээдэг, их юм хардаг. Ийм ч учраас шинэ энэ төрөл урлагийн шинэ төрөл жанр гэж үздэг. Үзэгч олон Монгол ард түмэн хошин урлаг гэж хошуурдаг усан байна. Энэ бол одоо хүүхдүүд тав гэмийн одоо оюун ухаан чадал шансаа авьяас бидгэр чинь ундарсан учраас ард түмэн гэж хүлээж байгаа. Ийм ч учраас өнөөдөр ийм их өнөр өтгөн айл болж байна. Манай хошин урлагийн одоо бүх продакшнууд энд одоо байж байгаа хүүхдүүдтэй 100 насыг дүүнэсэж 100 хаган бол доор сутгаж 100 хаврын цэцгтээ уулзан учирч 100 төмөн жилдээ жаргам бодчихын өлзий сайхан ерөөдийг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрээ хүүхдүүдээ. Баярлаа. Хурай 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 тэр өрөөд бацаахан орж болтугай. Сайн уу эрхэм хүндэтгэх монголчуудаа, телевиз үзэгчдээ сар шиндээ сайхан шинэлж байна уу. Өнөөдөр манай хошин урлагийн нийт продакшнууд хошин урлагийнхаа өнөөдөр ахмадуудаа хүлээж одоо нэгсэн залгалт хийж байна. Энэ өдрийг одоо бид бүхэн их бэлгшээж үндсэндээ манай хошин урлаг бол хамгийн сүүлийн одоо урлаг гэж нэрлэгдэж байгаа. Тийм ч учраас хөгчүүл цөөхөнтэй манайх ерөөсө 7 хөгшөнтэй тий хамгийн ахмад настай би тий миний дараа чагдаг чагдгийн дараа чамин чулууны дараа болохсоо зэрэг сосор урам батсая туя гору чацуутан өнгөрсөн ногдонгоос гэж манай бат үзэн нэмэгдсэн ингээ бид хэд мэн одоо ахмад нэ гэж явдаг монголчууд нь сар шилдэ сайхан шиллээрээ. Хошин урлагийн их залгалт сайхан болж байна. Өнөөдрийн одоо жүжигчт маань бол 5 баг болж хуваагсыг та бүхэндээ дуулгах таатай байна. Ингээд багийн ахлагч нарыг одоо багийнхаа нэрийг сугалнуу хэмээн энхүү тайзнаа. Хүнд итгэн өрч байна. За. За баяах ямар баг болсон бэ? Би гал өдөөг бэлгэдэж тулг баг болжээ. За аглах. За би та нарыг бороноос бороо цас энэ байгалийн бүх хамшигаас хамгаалж өйн баг боллоо. За хүслэх хамаг хүндтэй зочин бүгдийг огтж байх хаалга баг боллоо. Өөдлөх хайлгүй хаалганасаа гэж ярддаг тийм ээ. За онон ах бол яг сугалсан байна ерөөс маргаан багхгүй Монгол гэрийн одоо суурийн
бэлгэдэж хан багийн суралцсан байна. За хан баг болсон байна. За мөнх сахах хавьд энэ хэдийг эвлүүлээд дээр нь тоон болжээ би. За тоон баг болсон байна. За энэ багуудаа багийн ахлагч нартай амжилт хүсье. Багийн гишүүдтэй бүгд нэг алгашаад хамтаа нэг сахан хураалья. Багууд маань хоорондоо хуваагдаж багийн ахлагч нар маань одоо нэрэн сугалсан юм. Тэгэхээр өөдлөх хайд үүднээсэн гэж ярддаг хамгийн ихний тэмцээнэн бол одоо Хүсэл Баатар ахлагчтай хаалга багаас эхлэх гэж байгаа дан бол одоо таатай байна. За тэгэд манай шүүгч нар одоо нэг удаагийн цогт дээр унагсан уу, хоёр дахь удаагийн цогт дээр унагсан уу гэдгийг хараа дор бүрнэ үнэлгээ гээгөөрэ гэж хэлмээр байна. За сэрийг аваадраарэ. За хүсэл ахаасаа эхлэн хаалга багаас бол эхлэн. За эхний орлогоор хуг цогцоодох юм бол 5 онооны үнэлгээ авна гэдэг манай шүүгч нар маань мэдчихв аа. Арай тий. Сая бол оноогүй шүү зүгээр. Онсон бол хуг цогцох байла тий. Эй! За таны савлт ч нэрэ жоохон буруу байгаа шиг байна да. Хоёр цогсон. Хоёр. Нэг хүн хоёр олддог юм. За. Сэрэнэс өгч. За дараагийн хүн бол одоо манай гамба. Тэ. Гол нь бол одоо хийтэл цохих хэрэгтэй л дээ. Савлт чи их жохол. Эй! Арай дээгүүр л яваад байна гамба. Зоригтой. Эй! За. Хоёр удаа үзээд байдгүй дээ. Алтан шагаа. За алтан шагаагаа бүгд нэ дэмжиж өгөөрэй. За. Сайн ер нь бол их тийм зоримог зоргтой тэгээд хийлт ер нь их эвтэй байл та. Шагаа ер нь өмнө цогчээсэн биш үү? Аа? Багаасаа зөксөө. Нөгөө та хүүхэд байх юм л ер нь өдөө ч дөр нь ич гарна тэгээд ичний үеэр л тэгээд зөвхөн л. За, наа савлт ч нэрэ буруу байна дахь мэ. Зориг шууд зоригтой. Сэрэ савж. Хоёр талаас нь савж яаж л очино. Ээ яа. Сайст эн яг гэж явчлаа эс. За ер нь яг ажиглаад байхад төөтө бол ер нь хуг цогж чадаш. Би яг мэдээд байна. Хорон сада тийш явах байдаг гэж. Яг чууж болно шүү тий. Гараараа тоглох юм да ер нь бол. Тий. Тэгвэл амархан хугарах байх шүү ястай. Янг гэл явчихаа. Өшөө. Завай чи. Так гэл хугарах нь угарсан. За одоогоор бол тулаг багийн гишүүн одоо алтан шагаад одоо сэрийг хуг цохоод байна. Эй! Анаага аваад. Я тэмцэн бол маш амжилттай үргэлжилж байна тий. Сая бол өн багийн гишүүн гамбахынхаа айгүй их дэмжлээ даач хугалч чадсангөө. Тэгээ бусад багийнхныхаа бас бити хугалаас бити илүү оноо авчаасаа гэж залбирал зогсч. Сая одоо сэр уулах тэмцээнд амжилттай хугалж одоо багтаа тулаг багтаа 5 оноо авчирлаа. Тэгээд сэр уулах гэдэг бол Монгол иргэдийн бас сорох ёстой нэг зүйл нэг. Тэгээд гол нь эв гээгэн таруулж эвийн болох хэрэгтэй. Тэгээ одоо энэ хоёр дахь шатны одоо зэр зогох гэж өвлжилж байна. Яй. За. Би нөгөө эрдмийн мөр хөөж яваад энэ сол юм. Сэрдэг тэмцээн маань ийхүү амжилттайгаар явагдлаа. Оролцсон багийнхандаа бүгд дахин баяр хүргэж амжилт хүсэн алга нэгжнүүдэн ташаа. Хосын урлагийн хавдлаг парлагчнуудын маань их цолголт өргөн дэлгэр сайхан болж байна. За багууд маань одоо хоорондоо хүч тэнцүүхэн сайхан одоо өрсөлдөж байна. Дараагийн тэмцээн бол одоо дуу хоорын одоо тэмцээн байна. За энэ тэмцээнийг эхлүүлж бол одоо тоон баг
дуулах юм. Тоон багийг төлөөлөд Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Бархуу дуулах юм байна. За Бархуугийн бүгдэр хамтдаа энэхүү тайцнаа хүндэтгэн хөгтөн авъя. За баярлалаа энд ирсэн нийт хашуурлагийнхаа хамт олондоо мөн гүрэлцэн ирсэн ахмадуудаа сар шинийн баярын мэндийг хүргээд ирж буй гарч буй бичэн жилдээ илгээрийн ин хам болон төрлөөр төвшин амлын сайхан амьдсагаарай гэж ёроё. Ингээд тооногийг төлөөлж хамгийн ихний аядуу гоёрх болсондоо маш их баяртай байна. Дээрээс нь маш их сандарж байна. Үзэгчдийн өмнө сандардгүйгээрээ урлагийнхаа хамт олонныхаа дунд сандардгийм шүү. Ийм л гахалтай агуу хүмүүс байдаг учраас та бүхэндээ хамгийн сайн сайхны хүсэн ёроё. Намайг дэмжиж дуулаарай. Ингээд Ятгчин бүсгүй бит хоёрын хамтарсан сүмбэн хороо. Наймэра хоргойг хийний найгал сорыг чигдлэхтэй наран бургуулж угалц орох найлын хачиний савхан хороо. Тансаг хилэн хийни татан тавин мэдгээхдээ учиг сүлэх сүмбэн хороо ойм өргөх лимбэн хороо шагнаяг таруулан сарн ургуулж угалц орох сайхан чиний савхан хороо танс хилэн хийний татан тавин мэдгээхдээ сүлэх сүмбэн хороо. Нава билүү. Ойонга өргөх лимбэн хороо. Ардын дууны төрөл дээр бол яг хөө манай бусад багийнхан бол мэдээж ардын урлаг гэдэг бол онцлогтой. Бүгдээрээ л одоо цаахан морин уур яочин ятах хөгжимтэйгээ ингэж ардын хөгжимтэйгээ дуулж байна. Би бол бас энийг жоох эвдэх маягтай зөвхөн одоо дан ганц бөмбөртэй явъя гэж бодсон юм аа. Ардын дуу. Ардын дуу бас дан ганц бөмбөртэй болвол бас их сони юм болоо гэж бодсон. Тэ. За ингээд манай Жон амтлагийн ахлагч бөмбөрчин оргилтойгоо хамтарч ардын дуу одоо бөмбөр дээр дуулж сонирхолъя. Урбороноор хороо хонхон цэцэг сэргэнэхөө хонгор чамайгаан бодхороо хосгүй сэтгэлээ минь баяснаахөө урбороноор хороо өмгийн цэцэг сэргэнэхөө чаммаган бодхоро үнэн сэтгэл минь баяснаахо зүсэр бороо орхоро зүлэг ногоо ганхна үе чамаг бодхоро үнэн сэтгэл минь ганхна зүсэр бороо орхоро зүлэг ногоо сэргэнэхо чаммаган санхара үнэн сэтгэл эмэн баяснаху. Come on, come on, come on, baby. Өнөөдөр бас сайхан бэлэг цай өдөр Монголын хошуу урлагийн бас золголт болж байна. Тэгээд тооногийн гишүүд маань сая дууныхаа тэмцээнд маш амжилттай оролцлоо. Сая одоо
би сэр углах тэмцээнд оролцлоо. Тэгээ хараахан чадсангүй. Тэгээ төөтөө юугаа сэрээ тааж авч явсан байхгүй дэ. Тэмээний сэр аваад ирсэн байна. Сар шинийн золголт маань нэг сайхан болж байна. За шүүгч нартай хайртай шүү. Нутгийн ах, соо ах та баяр хүргэе. Мон Гошин урлагийн театрт хамтдаа байсан Бацаяах, Жагдаг гэгч, Тояагч, Чамаагч та нартай хайртай шүү. Өнгөд инээд хамтлагт хамтдаа байсан Батөлзийнхаа гоё шүү. Хөгжим тоглохыг би танаас сурж явсан Галсаахаа гоё байсан шүү. Та нар намайг мэднэ, би та нарыг мэднэ, хайртай шүү. Зин хэрлэн харагдаа хуулаханы Чандан наэртэний мэн уулавэна хуу Цэцэрдэгт сайхан уулаанда Чамтайгаан зугалма уулавэна хуу Могорон харагдах улааны Маймун ертний маан ул байна хүү Нойлог сайхан улаанда Чамтайгаан зугалмар ул байна хүү Amri sharanarane Nat tir chamdir tosad vayna ko Nasam baga chibitun khoyo Nidich soha botido ko Хашиг урлагийн сар шинийн золголт бас эд дунд сайхан явагдаж байна. Тэгээд манайхан бас одоо Маяр Магнавтер одоо хан багт орцсон байгаа, хойрлогдсон байгаа. Тэгээд тэгээ ерөнхийд бол их дээгүүр яваасаа Баяр Магнав их амжилттай сайхан дуулсан. А зүгээр энэ шүүгч нар бол яг нэриндээ бол нөгөө CD мэдээ гаргацсан болохоор мэрэгчлийн гэж үүднээс нь жоо гасчих. Жохон бага оноо өгцөн үгүй юу? Тэгсэн тийм. Тэгээд ерөнхийд бол сар шинийн золголт маш их сайхан болж байна. Тэгээд хошин урлагийнхаа төлөөлөөд бүх Монгол хошин урлагийг үз дуртай бүх монголчууд бас сар шинийн мэнд дэвшүүлье. Хамгийн чанартай хайртай гэр бүлтэй. Маяг сүмья. Идэвхтэй амьдралын эрүүл хүнс Макфа. Би ажилдаа байна. Чи юу банк хайх вэ? Одоо банкны үйлчлэг гар утас интернетээр явдаг болсон мэдүү. Чи хаан банкны ухаалаг банкар явуучих. За. Гар утас дээр аппликейшн татаал гүйцээ штэ. Чи чөлөө цагаа гэр бүлийн өнгөрүүлдэ. За баяртай. За. Ухаалаг банк үргэлж нээлттэй. Ам банк. Яг одоо гэрээсээ худалдан авалт хийгээрэй. Шинэ брэнд сувгаас та сүүлийн үеийн шинэлэг, загварлаг, гал тогооны хэрэгсэл, гоо сайхны бүтээгдэхүүн, гэр ах үе, фитнес төхөөрөмж, эрүүл мэнд, электрон дараа, Ойл чимэглэл, хувцас завгар, хүүхдийн бараа бүтээгдэхүүн авахыг хүсвэл шууд телевизээр сувгаа тааруулаарай. Би ажилдаа байна. Чи юу банк хайх вэ? Одоо банкны үйлчлэг гар утас интернетээр явдаг болсон мэдүү. Чи хаан банкны ухаалаг банкар явуучих. За, гар утас дээр аппликейшн татаал гүйцээ штэ. Чи чөлөө цагаа гэр бүлийн өнгөрүүлдэ. За, баяртай. За. Ухаалаг банк үргэлж нээлттэй. Ам банк. Идэвхтэй амьдралын эрүүл хүнс
Макфа. Мой хүчтэй YouTube 600 гэрээ зүйн төгрөг. Хамгийн чанартайг хайртай гэр бүлтэй. Маягсан яа. Болгон чиг нутрагна бугый хадагна бодо тусдгийд мен чамага дагна ям тавин гого унигин чиг нутрагна усе дагна унин чистгийд мен чамага дагна ям тавин гого Халюун чиг нутрагн ханцига дагна хама эстэгэд мин чамага дагна ям тавин гого ям тавин гого За юуны өмнө цэнхэр дэлгцээ үзэн тоглон суугаа Аа манай багийн гişö батаах ма. Хоолоо хамаа сайхан чиглээд Монгол улс тоглолтоо хийсэн юм шүү миний. Өнгөө тохироорой. За ахын захиасыг биелүүлье. Тав хүмүүс маань мэчин жилдээ. Манай хамтгийн манай багийн хүн байгаа. Тэгээ багийнхаа дуучинд амжилт хүс гэсэн юм аа бид хоёр амжилт хүсье зөрөлтөө. Андыг шаррын ичдэсэн алхаата хүрнэг нь тань хоч хой арсан ходонгам багачодык ахтаан дөө тань тань хоч хой төгөрг шаргаан ичдэсэн төлөд хүрнэг нь тань хоч хой төгхөл элстэм багачодык төрөлтэй садан тань тань хоч хой Ачита хурдан хийгээ той арсай хотон гар ороёл хой түлэгэ хурдан хэрэдэ той тэгхэл элстэгэл ороёл хой түлэгэн хурдан хэрэдэ той тэгхэл элстэгэл ороёл хой Манайх ч одоо ерөнхийдөө бол үн багийнхаа Тийм манай багийн ахлагчид одоо Монгол улсын хавьчсан аглуу Замаа дэд зэхрэлүүд Монгол улсын сэлэндэргүйн ажилтны хөдөлмөрийн хэвийн уулаадын гондсон санжигийн үлзийхүү. За бид бол ард дуудна. Залуучууд маань сайхан уралдж байна. Таван баг болсон ингэж уралдж байна. Бүгд л их сайхан. Тэгээ тэр бөмбөртэй дуусан би алтан сүхтэй, алтан шахайтай манай нутгийн. Тэгээ би бас их өндөр оноо өглөө. Яг гэвэл тэр дунд нь өглөө мөглөө тэр ардын дууг манайхд оруулаад их хурдан сэтгэж ингэж хийсэн явдал. Тэгээд уусад үзэгчтэй бол хөглөж үзэгчтэй байлдан дагуулж чадсанд нь бас их өндөр оноо өгсөн. Зэ сур хураа. За шагааны тэмцээ эхэллээд зурхаа дээр ингээд долоогоод энэ хасаага нураавал энийг онцон тооцсон яс онохыг тооцсон түг мөргөд хан мөргөд ийшээ хасаа нураавал энийг тооцохгүй давж ясныг тооцохгүй энд шалан дээр ойгоод ийшээ онсныг бас тооцохгүй зөвхөн энэ дээр сум ирээд долоохыг тооцноо. За нэг багаас хоёр хүн хоёр хоёр сум тавьж нийт дөрвөн сум тавина. Онсон оноогоор нь оноогийн тооцноо. Ойлгосноо. За хамгийн эхлээд бол одоо хаалга багийн гишүүн мөрөлийн театрын жүжигчин Баттөмөр. За тавиаг өгөөг. За одоо эхэлж. За батад амжилт хүсье. Хамтаа харъя. За одоо бол шууд үнэлгээнд тооц. За эхний сум бол одоо өөрийнх нь сууж байгаа газраас урагшаага хоёр тохой зайд унлаа. Баяр хүргэе. За хоёр дахь сумыг тавинда одоо. Тайван сага харж байгаа л.
жоохон дээгүүр бариад явуулчих өгнө. Явчихдаг юм да. За одоо хаалга багийн гишүүд бүгдээр харууд дуусах ёстой. За ингээ сум тавьж байгаа хүмүүст анхааруулж хэлэхэд одоо зарим нь бас ангуудаага сум тавьж ээж магадгүй. Ер нь шагаа харвахад байна шүү дээ. Харвж байгаа хүн бол үхлийн гурван шинжийг бүрдүүлдэг шүү дээ. Тэр нь юу гэхээр нэгд юм бодохгүй, хоёрт хөдлөхгүй, гуравт амьсгаагаа түгжин амьсгалахгүй. Ингэж үхлийн гурван шинжийг бүрдүүлээд сум тавьбал сум бол онгоо гэсэн нэг тийм юм байдгийг. За сөрөлтийн ихнээ сум. За ер нь бол одоо 6 тусах тун дөхлөө. Тун дөхлөөд. За баярлаа. За хан багийн одоо харваач төөтөө. За төөтөч харах баха. Бүр нэлээ олон жил харвцсан хүний суулт байна төөтөхийн суулт. Тий, хурууны бэн тентер бол харуулж исэн төрүүлж исэн хүн юм байна. За жоохон баруунгаар тийш дайллаа да. Угнч мөн ойрхон туслаа да. За хан багийн харваач. За анхаарлаа төвлөрүүл. За нэг тгсэн онсонгүй гадагшаа битүүрэж явчлаа. За хэцээ оног хэрэгтэй. За зөв. За энэ бол хүчин чинь оног бай. За одоо унь баг суугаараа. За унь багийн жижигшээ аглуу ихний сумаа тавиагүй. Одоо ингэ тавих гэж байна уу? За сарвайт хурууга татаал тавь. Яа энэ шилбэр өнлөө сая бол одоо. Юу н шагаачт бол яг анх суусан тэр суудлыг бол хөдлөгдгөө сум шидж байгаа хүмүүс хүртэл эндээс бол яг гарт нь шидж өгч ээж энэ хүний тэр оноог нь хадгалдаг. Тэм учиртай. Тэм учраас эндээс бол элтэн ванц дуу чимээ гаргаж болохгүй. Аа унтаж болохгүй. За хоёр харваад одоо хоёул амжилтгүй боллоо. За өнө багийн гишүүн одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Гомбын Золбот сум тавьгууд билэн болсон байна. Ер нь шагаа гэдэг энэ спортыг манай урлагийнхэн тэр дундаа манай театр драмын театр, хөөх залуучдын театр, дуур, цирк гэд манай урлагийн байгууллагууд бол эртний уламжлалтай харагддаг байсан. За сая бол одоо аглоох шившээл өглөөдөө сумын одоо. За анхудаага харамж байгаа болохоор бас хэцүү байх шиг байна. За ингээд тоон багийн харваач. За батгүй одоо ихний сум тавих гэж байна. Хамтдаа харцгаая. За ихний сум бол одоо нэлээ наан тусч байна. Зурхад бол одоо хүрэхэд хоёр тохоо зай дутж байна. За сая бол одоо давуулчлаа. Ер нь бол уг нь хэцүүтэй гарсан. За энэ манай ЭМС-ийн хуруу бол их сайхан шахаа харахад зориулагдсан юм шиг урт сайхан хуруутай. За энэ хуруугаа зөв ашиглах юм бол одоо багтаа нэг оноо авч ирэх тун найдвартай. За энэ хүний сууж байгаа суудлын төрүүдийг харагдаг шинжтэй харагдаж байна. Их сайхан ширүүн сумтай юм байна үг сайхан. За сайд очлаа. За эхний сум бол одоо сайн байсан. Эхлээд нэг удаа үдсэн. Одоо хоёр дахь сумыг тавина. Он чадах юм бол одоо багтаа оноо авна. Онно гэж битгий харваараа зүгээр энэ хитэн дээр хөргөн л гэж. За. За ингээд одоо хамгийн сүүлийн баг болох тулг баг. За тулг багийн авлагч Монгол Улсын гавж жигч юм боёо. Тулг багийнхан байна уу? Хурээ! За ингээд хамгийн ихний сумаа тавьхад бэлэн болсон байна тулг багийн авлагч. Ай! За энэ сум их ширүүдлээ. Алтан сагаагийн өвөрт болт харамсан байна одоо ерөөсөө. За арай л аваад байна.
Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Данагийн дэлгэр сайхан харуун одоо. За одоо манай энэ хошин урлагийнхан дотроос хамгийн сайн харагдж байгаа хүн бол одоо энэ манай жүжигчин дэлгэр сайхан байгаа. Дэлгэр сайхны эхний сум. За хасаа онцоо хасаа өгөрөө нааша. Үшэнэ, үшэ хасаа. За эхний сум бол онлоо. Шахаад бол оновчтой туслаа. Одоо нэг сум авчих юм болвол ингээд хоёр оноотойгоор тэмцээнийг хошуулчлахаар болж байна. За энэ хүний харуулж байгаа тэр хуруу харыг сайн харцгаагаараа. Харуулдаг хүн гэдэг чинь ийм. Давсан! Давсан, давсан. Энэ сайн нэг ардын дооны төрөлд оролцоод төрүүлсэн. А тэгээ сэр цохоод хоёр оролцгийгээд эхний оролцог дээр энэ хуруугаа шалвлаад дараагийн оролцог дээр энэ хуруугаа шалвлаад тэгээ мултраад дараа нь шагаа харваад бас оноогүй. Жохон тэр биеийн хүчний юм дэр жохон тэмхэн байгаад байна. Тэгээ сайхан байна. Хонгор газрыг хотгороороо дүүргэсэн 20 жил маань сайхан байлаа. Тэгээд үдсэн болгоноо элэгдээд байдаг элэгчин эрдэмтэд мичийсэн жил маань Монголын юм нарт өмнө өрөөгөөчтэй грийг маань гэрэлтүүлдэг өр хүүхэд ханижлууд нь өргөж эрүүлэг байх болтугай гэж үсэн ёо. Боловсрал сувг телевиз Монголын хошин урлагийн хамтлаг фарнагчуд хамтлаг та бүхэнд өнөөдрийн энэ сайхан инээдтэй хөөртэй нэвтрүүлгийг хүргэж байгаа юм. За одоо харин Дэмбэн одоо наадгаа эхлэхэд бэлэн болсон байна. За Дэмбэн ер нь бол шага сайн дэм байтгүй. За ерөнхийдөө дун зэрэгдүүл нэг бас нэг хэллгүүд нь бол нарийн бас сайн мэдхгүй. Гэхдээ бас Монгол хүн уулзраас бас энэ сайхан Дэмбэгээ бол мэднэ. Үндэсний энэ өв уламжлал гэдэг гайхалтай юм. Чулуу таалцах гэж манайхны тоглоом байд. Энийг аялгаа өгшгэнд оруулж хоорондоо тоглоно гэдэг бол одоо хүний тэр олон одоо мэдрэхүйг зэрэг ажилуулдгаараа энэхүү одоо Дэмбэн наадгаа бол өнцлөгтэй. За дуу хоорын үлгийн дундгов нутгийн унганхүү гомбын залбатал одоо Дэмбэг бол одоо өстө жинхэнэ утгаар нь үзүүлнэ хаа гэж би хувьдаа бодож суух юм. За баярлаа. Тэгээд ямар ч байсан Дэмбэний тэмцээ эхлэхч байна. Баг удаа дагараа дээр зогсчихсан маа тэгээд сайхан хуруу наад ум сайхан болох хаа. За Дэмбэний тэмцээнд бол 5 оролцогч байгаа. Тэгэхээр бол суглана, суглаа суглаад нэг нь бол гоц мөргөд шууд 2 дугаар шатан шалгаран үлдэнэ. За ахмад ласта хүндэлдэг энэ сайхан баяраар одоо золбоо дахах юм бол шууд 2-ын даваанд аваачиж байна. Тий. А та тийшээ шагаан дээр суу. За шагаан дээр суучих гин. За. За жүжигчин Эрхэн баяр Батанаар бол одоо хэлэх юм байна. Тий. За Дэмбэн тэмцээнд оролцогчдод тамирчдаа бүгд ээ амжилт хүсье. Хурээ! А? Аа оо хай, хурээ, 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 хурээ. Хурээ! Дэмбэн амтхууга холбоо чинь хоёроо чинь атгач боёо дөрвөө байна Дэмбэн амнаач тавар байна авал байна тогтч зургана чинь За Хатгач моно халбоо хоёроо атгач
보여 딤베 돈다고 타르바나 아스타베 요즘 나도 제 잡았어 자 허일자 잡았어 자 허일자 잡았어 자 허일자 잡았어 자 허일자 잡았어 자 자 자 자 딤베 허일자 잡지만 똑똑히 돌아가시 바나 타우알 바나 들어오르 바나 아따가 잡아나 자 샤치 야야 Ер нь бол зарчмын хувьд энэ хоёр дембешнийг одоо ингээ хараад байхад энэ хоёр хоорондоо дембэ тэгэхэд эрхмийн хувьд аль төр нь буугаад өгцөн байсан энийг бата анзаараагүй. Хоёр ч удаа буугаад өгцөн. Хоёр ч удаа буусан. Тэгвэл энийг бата мдэггүй учраас цаашаа дембэцээр байгаад хочлоо. Нилийн ширвийн болондоо манай хоёрын дундч одоо тийм ээ. За жүжигчин алтан шат хаарц марцыг хараалга бараа ерөөс. За жоо хөнгө. Төвтө хоёр одоо өрсөлдөн. Шогшчго. Аа шогшо тоо. Шогшоогоор явчих байла тий. Арай зодохгүй хайгаа. Шогш. Аа яаж гэлээ? Дэмбэмэд хүүхө халуугаа хоёр нэмэн яхван урвара таяа арвара таяа зургатай мандам динжухан ихтэй мэн одобч хоёр нэмш байна наймаар таяа арвар таяа дөрвөн хуруун дээр динжухан ихтэй мэн хонгоч дөрвөн нэмш байна урвара таяа атгач бодгон холбоо хоёр динжухан ихтэй го дөрвөнч гурван нэмш байна одоогоор тая наймар тая атгаж бод үнэн жуха байдгүй мэн хондож гурван мэнэ хаан холбо хоёрын дөнгөж дөрвөн атгаж бод үнэн жуха гуравтай хоёр холбо хоёрын биш байна таваара тая уваара тая атгаа нэг боёо үнэн жуха байдгүй мэн холбо хоёр яа чам яач хоёуд их дүүр л удаачаад байна Юусэн? Яспэ. Шанаа та завсар өгөхгүй дайрчин юусэн. Духамэд хоо. Гонгоч гурван биш байна. Холмо хоёроо зургаар таяа тагаад боёо дин духамэд юм байна. Дургач дурван биш байна. Зургаар таяа атгаад боёо атгаж бод үндэн духа цацлаа хоёо. Цаццаа. Би сая 10 гэсэн. Би тэрний өмнө ч болохоор би зураг шанзаар би авцсан шүү дээ. Цацсан шүү. Зураг шанзаар цацсан шүү дээ. За. Цааш шүүх байгаа шүү. За. Тэгээ зураг шанзаар цацсан. Динжуха сансан байна. Гурмдач гурмын биш байна. Хагатай мана зургатай мана дөрвөр таруун динжуха байдгүй мэн. Аравдач гурмын биш байна. Хагаар тая хатба хоёроо адгач бодон динжуха цадаж байдгүй. Турга шанзуу. Сайн тэндээс бооях 6 шанз гэрэл гээдсэн шагаа ясан 6 шанзаар 2 удаа аваачлаа. Би бол толгой багийнх. За аливаа бүх тэмцээ бол манайх энэ тэргүүлж явж байна. Одоо Дембэний хэсэгт манай алтан шагаа сайхан дуу хангинаад явж байна. Энэ Дембэгийн бас тэмцээний манай алтан шагаа авах байхаа гэж бодож байна. Тий. Маш сайхан оролцож байна. Би бол одоо энэ удаагийн юунд болохоор дандаа хөгжөөнд дэмжигч үйл ажиллагаа хийгээ байж байгаа. Тэгээд ямар багтай амжилт төсөй тулг баг хожно ялна. Манай баг бол тулг баг болсон маш гоё бэлэг тэмдэглэлтэй. Тэгээд манай багийн агшигч бол Боёо. Тэгээд манай баг маш амжилттай оролцож байна. Би бол одоо эхний 3 байрыг бол одоо өөрсдийн хүчээр булаацлатна гэдэгт бол маш итгэлтэй байгаа. Та тав дээр 2 авсан. Нэг нь бол 6 зөв байсан. За. За 3-та тий. 3-2 гэсэн. Бас итгэхгүй л байна. Одоо бата ингэж ороод дэмбэ залтиж байна. Дэмбэ мангам бай. Гурва гурва найм.
гэсээр байгаа тажилаа да. За 3 бинэ тойр да. Уйн баг бол 5 оноо авсан. Уйн баг 5 оноо авсан. За тулаг баг 5 оноо авсан. Хаалга баг 5 оноо авсан гэдэг дуулга та тавина. Шуурлагийн цагаан сар их сайхан болж байна. За ингээд энэ удаагийн тата тунга буюу одоо онсг. Онсгийг одоо үгэн хэлбрээр нэгэн хүн одоо хин нэгэндээ хилээд нөгөөдг нь үгэн хэлбрээр таадаг бол Монголын хошуу урлагийн нийт уран бүтээлчдийн энэ хүү онцгийн наадмыг бол суглаа суглаж онцгоо суглаад одоо үйлдэлээр онцгоо тайлбарлах байгаа. За манай шүүгч нар анхаарлаа хандуулаарай. 3 минутын хугацаанд 3 онцгой байгаа. 3 минутын хугацаанд хамгийн олныг таа чадсан л ялна. Гурвуулангийн таа чадах юм бол бүхэн оноо авна гэсэн үг юм. За. Нэг хоёр гурав. За цаг явж гисэн. Өөхийн өрөө. Хоёр мөг авралдаад энэ юм уу? Нус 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 штэ. За эхнийх нь зөв зөв таасан баярлаа. Хоёр дахь онцгой. Уугаад гэлээ. Халтарч уу. Унаад. Мөсөн дээр мөнгө аяга таар. За, хоёр толсог амжилттай таа чадсан. Хон. Юм ярихгүй, ивэлээ өөрөө юм ярихгүй. Оо, бүх арагс гэх юм уу? Гүг солихгүй, солихгүй. Онгоо байна гинэ. Амар хитцэн онгоо байна гинэ. Хэл таач дээ, минут яваад шүү. За, цагаан. Цагаан. Ивэл юм ярихгүй, ивэл юм ярихгүй. Үг бол хэлэхгүй.
За юу гэдэг тэр нь ямар авэ юм бэ? Өнг за өнг цагаан өнгөтэй хань ямаа цагаан ямаа. За өдөрч чимээг авах хэвээр. Цагаан ямаа зодоод алаад байгаа юм яагаад байгаа юм бэ? Нүдэд байна. Цагаан ямаа ямар амьсгах төлөө. Ямаа. За 30 секунд явахцаа үлдсэн шүү. Өөрөөр тайлбарлалтаа. Чимээг. Ишиг. Хүүх ишиг хөөсөр буулчин гэдэг үү? Цагаан ямаа ишиг. Цагаан ишиг ямаа зодуулаад алуулаад. Имэл юм ярихгүй шүү. Юм ярихгүй юм ярихгүй. Төрөөд. Ишиг төрөөд гэвэл юу гэнэ вэ? Чтэй. Юм юм үтх нэ ч гэдэг тийм. Цагаан ямаа төрсөн ишиг гарсан. 5 4 3 2 1 за. Ямар юм бэ? За цаг дууссан. Юу гэсэн сонсгойсон бэ? Цагаан ямаа зодж зодж шиглүүлнэ. Энэ бол чөмөг ташах гэдэг юм байна. Чөмөг ташахыг тэгж хэлдэг юм байна. За энэ хоёр маань бол 3 минутын хугацаанд хоёр онцгийг таа чадлаа. Баяр хүргэе. Энэ уралдаан тэмцээн бас гоё болж байна. Угаасаа л дантаа гоё болдог. Тий. Хоошт ч бас гоё болно гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь энэ олон продакшнууд жил үнчгүй ингээд одоо өдөр үнчгүй 2 зал дүүрэн байдагт нь 3 зал болсон тийм ээ 3 зал дүүрэн байдагт нь үзэгч түмэнд бас баярлаа гэж хэлмээр санагддгийм хойшт ч гэсэн одоо манай үзэгчд бас тасархгүй байхаа гэж би бас боддгоо ингээд үзэгчдийн минь цаваа бидний хойноос байнгын байх болтойгоо гэж үзье. Би үйл үзэж одно ихч тана. За авах уу? За авъя. Шүү. Одногчтой микрофон авах юм байна да тэгвэл тийм ээ. За. За. Харцсан уу? За. Йой. Унтах. Нойр. Зүүдлэг. Аваа усахыг бол шаацгаа. Аваа. Нөгөө юу гин? Нөгөө төөр. Чишүү. Бүрки. Тал дээр 5 тарвах. Тэр юу юм бэ? Чөлөө шидэт байгаа юм ягтай. Юу юм? Шороо босоо. Аа шороо. Тарвах, тарвах. Газар. Гаха. Бүрки шороо овгор. Чи юу л ховдог? Идэх. За ерөнхийдөө бол одоо 1 минут болсон байна. Ой дараагийн алгасан. За алгасан дараагийнхыг суглаарай. Чи нөгөө юу гэж шууд юу гин хариулт нь зүйтэй байна. Тэр дээр. Том толготой их замтай яргар хаан. За бас үзэгч чимээг авах хэрэгтэй, зэрэг чимээг авах хэрэгтэй. Хаан ойлх. Хаан уулах шороо чулуу шидэг. Хаан бүрки юм. За. Бүрки. Бүрки юм гээд. Та арай бүрки мус мунтар. Ээ юу хэлэхгүй шүү, юу хэлэхгүй шүү. За 2 минут болсон байна. Анти айгүй. Чи шууд хариулт ин юм. Таван тэгтээ бүрки юм гэдэг чинь. Таван тэг гин. Дэлхий. Газар дэлхий. Цаг явж байгаа, харж байгаа. Ух. За одоо 40 секунд үлдсэн байна шүү. Хаа ус уух. Хаа ус уух, арша уух. Бүх нийтээр уух. Хааны нөлгөс 70 мэт. Үерлэн. Чи хариултыг боёо хариултыг. За сүүлийн 30 секунд орж байна. Уг нь энэ бол гайгүй юм байна да. Аа за ойлголоо. За 3 дахь. Ядад нэгийн таачлууг дахиад нэг ишнээр тайлбарлаж яснаас. За одоо 10 секунд хэлсэн байна да. Суглах юм уу? За 10 секунд л үлдсэн байна да. Мэдхгүй ашиг юм. Бүр гизүү. Утал. Утлын зах ул. Улаараа явах. За цаг дууссан байна. Баярлалаа. Баярлалаа. За энэ ямар ашиг нь үү? За ингэж шавар шахаатай гэсэн нөө сүлийнхэн шүү шахаа гэж шавар шахаа гэж тий тэгээд шаацсан малгаатай гэж байна шаацсан малгаа
За энэ болохоор мөөг гинэ. За нөгөөдг нь хааны нөлмс. Хааны нөлмс. Хангаа дэлхийг ууд ундаална. Бороо. Бороо л энэ. Хааны нөлмс хангаа дэлхийг ундаална. А чи борогоо мэдгүй байсан юм уу? Би харин мэдгүй. Онсхийг нь мэдгүй юм чи бороо гэж мэдгүй. Доор нь хариулт нь байхгүй байхгүй. Хамгийн ихних чинь газар дор гантаа шард тос. Тарвгал юм. Тарвг тийм. Яг хоёлаа газар гэд би тэгээд тэр чи тарвгаал үзүүлсэн бол би шууд таах. Хэрвээ одоо онсгийнхаа хариултыг бичсэн гэл авах нь байна тийм ээ. Баярлалаа. За одоо манай Батаа Наран Солон хоёр маань юугаар онсгийг одоо үйлдэлээр үзүүлж байна. Тэгээ нэг нь онсгийг үйлдэлээр үзүүлээд нөгөөх нь онсгоо толгой холбож таачаад тэгээ дараас нь юуны тухай вэ гэдэг яг таврын эцсийн цагийн хэлцээ хариулт нь хэлж чинь. Залууч одоо төнтгөр өнгөн түмэн жаддаг хариулж штэ тийм ээ. Тэгсэн одны өчтөөр оролцсон. Бид хоёр дээр бас их хэцүүг таарлаа. За одоо газар дорох гантаа шарт тос гэж. Маш хэцүү. Тэгтээ одны өч тайлбарласан маа тарвах гэд хэлсэн. Гэтэ ер нь бол яг бас хэцүү л байлаа. За би тайлбарлаад Наран Солонго маань танаа. Танаа. За байж гараа. Дэлгэх болоогүй шүү. Би цаг харна. За. За 1 2 3 и цаг явж гэлсэн. Ойлгомжтой тайлбарлаа. За. Юу вэ? Хөгшин. Хөгшин үн за. Тэгэд хурда. Юу имжэр? Дэл. Хүрм. Бор. Бор. Хөгшин бор. Хөгшин бор. Тэв яах вэ? Газар. Шар. Шороо. Шар бор. Цагаан. Хөгшин бор цагаан бөөлжшин. Хөгшин бор цагаан бөөлжнө. Тэгээ хариулт нь хэрэгтэй шүү. Хариулт нь. Хөгшин бор цагаан бөөлжнө. За мэдхгүй ямар ч юм дараагийнх нь юу. Хариулт үзэгч чимээг байна шүү. Бүдүүн, бүдүүн, тарган. Тарган хүн. Тарган хүн. Хөгшин тарган хүн. Төв гүцтэй хүн. Тэг яах юм. А? А тутгөр өгөх юм заатал зараа. За. За. Чимэг байна шүү. За. За, одоо бол 40 секунд үлдсэн байна. Юу вэ? А таха өндгөлнө. Таха өндгөлнө. Таха өндгөлөөд юу юм бэ? Ха? Төмөр. За үг хэлэхгүй шүү, үг хэлэхгүй шүү. Газар дэлхий. Амьсгал нь агаар. Агаар, дахиад өндгөл нь агаар өнкөрнө. Дахиад өндгөл нь агаарт өнкөрнө гэж юм уу? Юу юм бэ? За. Чимэг өчөөг өөрөө хэлэхгүй. За 5 секунд, 5, 4, 3. Алтан өндөг агаа. 3, 2, 1. За цаг дууссан. Цаг дууссан. Ээ, тайлбарлах нь хамаагүй. Төгсгөлийг хэлэх хэрэгтэй байхгүй юу? Онцгой таах хэрэгтэй байхгүй юу? За, шүүгчд мэргүй хаана. Оюун болгоосон бахаа гэж бодож байна. Баярлалаа. Э манаваг бол одоо хан нэртэй. Манаваг одоо ингэ тайсан дээр яг этүүдээр үлгэр онцгой таачи. Тэгээ манай хамтлаг манаваг ямар ч хэсэн нэг онцгой таачи явж байна. Тэгээ залгалт уусан маань сайхан болж байна. Тэгээд нийт бич үзэж байгаа нийт монголчууд илгээрээ инх хамгийн төр төрөд өвшөө амгалан сар шиндээ сайхан шилжүүлээрэй гэж хэлмээрэн аа. Онцг сайн мэддэг нөгөө нь бол тайлбарлал зүгээр юм байна мда. За яах вэ? За. За байж байгаараа би цаг харна. Мэдүүл тэгээ шууд хариулт тайлаа шүү дээ. Шууд хариулт мэдүүлж бол хариултыг нь үзүүлэх хэрэгтэй. За цаг авч эхэлсэн. За. Цаг авч эхэлсэн. За эмгэн за аха. Эмгэн алцаага ямар амир юм бэ? Хормойго дээлээ эмгэн дээлээ ингэрэ дэлгэн эмгэн дэлгэн ямар амир? Имгэн дэлгэн өвгөн яана. Өвгөн энэ чихэн аа над чи юм штэ ул боо юу лээ? Ул боо. Юу лээ? Тийм товч товчлох. Йой тийм товч товчлох. За баярлалаа дараагийнхаа нэг суулгараа. За. Имхтэй хөөхөн царай. За хөөхөн. Хөөхөн хүүхэд. Хөөхөн хүүхэд яах вэ?
хөөхөн хөөгд юу юм бэ? Дээл юу а? Дээл юм уу? Хөвсгөн а? Юу юм бэ? Хөвн хөөхөн хөөгд хөвн заа. 2 минут болчихсон. За хөвн дээлтэй юм уу? Хөөхөн хөөхөн хөвн дээлтэй юу штэ нөгөө. Юу лээ? Хонтлаа. Юу лээ? Бөр бөр үү? Бөр тэ бөр. Тэмчтэй хөөхөн хөөхөн жилт хөөхтэй бөр ямар тэмээ. Бөр биш шүү. За юу юм? За дараах. Дээлийн өнг цэнгэр торох торгон амар хэлэхгүй шүү торох ажиллана за торох хайчлах торох ажиллахгүй за хайчлахгүй гэдэгсээ тийм үү хайчлахгүй юм бачтай торох хайчлах торох ажиллахгүй хайчлахгүй тэгээд хурдан дараах за одоо яа 30 секунд явах болов уу чи өнсөө мэдэхгүй байна уу хайчлана харна харна харлаа замыг харлаа хайн за хайн аха торох хайчлахгүй хайчлахгүй л гэж бодгоо тэндээ юу юм би наад чи шүтэн засаагаад за яах юм за 15 секунд өгч чи галасаа гэж би өө чингэр торох торох ажиллахгүй ямар юу юм бэ торох ажиллахгүйгээр юм хараад алсыг хараад яах юм дараахан дараа дахиад сүгч дараа байгаа мөр байгаа за цаг дуус баярлалаа баярлалаа түрүүнийг чи юу шүү дээ отгоо хөөхөн хөөхөн хөвөн дээлтэй гэж хураг байхгүй хөөхөн хөө хөвөн дээлтэй хураг эмигнэн дэлгэж өвгөн нь чихэн чихэн за тэгээд сүүлийн онцох нь болохоор хайлан торог хайчилж болохгүй за манай баг бол үн баг тэгээд үн багийн хамт олон маань ерөнхийдөө бас сайн оролцож байна манайхан онцгон дээр таачсан дууныхаа тэмцээн дээр бол ерөнхийдөө амжилттай оролцсон за араас нь сэр хуулах дээр арай хугалж амжаагүй гэхдээ оролдох сайтай байсан тэгээд одоо тэмцээнүүд цааш цаасаа үргэлжлэн тэгээд тэн дээр нэг хариу гарах байх та Тэмцээнд амжилттай оролцсон багуудаа баярлалаа. Оноонуудыг болоор бүр нөгөөд явсан. Одоо харин та бүхнийхээ өмнө Монгол төмнийхээ дунд тогтгор галсан тогтох хэмээн алдарсан Монгол улсын гавьяч жүжигчин галсан тогтохыг урьж байна. 1 2 3 4